За Монголын мэдээс үгийн өглөө хөтөлбөр нийслэл онцгой байдлын ерхэн газраас үргэлжилж байна. Өнөөдөр бол генералын өдрүүд. Генералын өдрүүдэд зориулж нийслэл онцгой байдлын газрынхаа өнөөдөр бэлтгэл зориулж энэ өдрийг одоо зохион байгуулах юм уу та явж байгаа юм. Одоо бол яг жигсийн талбай руу зохион байгуулахаар одоо техник хэрэгслээ хөдөлгөх гээд машин одоо л ингэ зогсоодсан байж байна. Өнөөдрийн генералын өдрүүдийг нийслэл онцгой байдлын газраас бол зохион байгуулах гэж байгаа гэж байна. Энэ ямар утга учиртай юм тийм ээ? Энэ талаас нь та тодорхой тайлбарлах. За Монгол улсын зэвсэг түвшинд генерал цол анх хэрэглэж эхэлснээс хойш бол одоо 72 жил болж байна. Тэгээ энэ арга хэмжээг бол 2005 оноос хойш нөгөө үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллагууд ээлж дараалан одоо авч тэмдэглэдэг байгаа. А энэ жил бол манай онцгой байдлын ерөнхий газар энэ арга хэмжээг хариуцж тэмдэглэж чинь. Тэгээ энэ арга хэмжээний өрөөнд бол уламжлал болгож зохион байгуулалтын хүндэтгэлийн арга хэмжээнүүд. Тэгээ дээрэс нь одоо бид өнөөдөр та бүхэн харж байгаа онцгой байдлын албандын техник хэрэгслийг шинчилж байгаа. А энийгээ бас генералууд та дээрэс нь бидний арга гэрүүр хөөхөд иргэдтэй бас одоо сурталчлан таниулах одоо зорилготой одоо хийж онцгой байдлын байгууллага нэгдсэн тогтолцоон шилжснээс хойш 11 жил болж байна. Энэ хугацаанд бол техник одоо багаж хэрэгслийн шинчил бол хийгдээд явж байгаа. Тэгээд одоо энэ бид нар одоо энэ өөрсдийнхөө техник танк төхөөрөмжөө одоо иргэдэд сурталчлах таниулах арга хэмжээний одоо хэсэг одоо ингээд танк төхөөрөмжийн Цхотрийн тал чигсэн талбаар хөдөлж байна. Одоо хөдөлж байгаа. А баг зэрэг бас үзүүлэх нь тоглолт болох нь шүү дээ. Аврах ажиллагаа яаж явагдах вэ? Тийм байна тийм. За энэ техник хэрэгслүүд бол бас одоо манай техник хэрэгслүүд бол Японы хөрөнгө оруулалттай одоо Австрийн хөрөнгө оруулалттайгаар бид нар үе шаттайгаар тонгод хөрөмжнүүдэд маш их хөрөнгө зарж авч байгаа. Тэгээд энэ бидний одоо дээжсэн л одоо төрөл болгоноос нь нэг нэгийг үзүүлж байгаа. За одоо ингээд эднэрийг ингээд ямар зорилттой, ямар одоо машинууд байна гэдгийг манай энэ дээд төрөндөө нэм хорлоо гэж хүм та бүхэн танилцууллаа. Сайн байна уу та? За баяр минь мэдгэргий. За. Энд ч одоо ямар ямар маань ч юм бол одоо гал төмөр гарахад бол өндөр давхар интернет гарахад бол бас айлтгүй болцсон юм байна тийм ээ. Хэдэн давхарт одоо гал унтраач байна. Энэ бол их өндөрт гарч чар юм шат тарагч шүү дээ. За энэ ороодсон баварын автомашин байгаа. Энэ маань бол 32 метр урттай шат маань. За байрлалын 9 давхарт одоо хүнийг аврах зорилт одоо гал унтраг бодисыг бүрэх зорилттой. За эхний автомашин бол гэрд толгойн автомашин. За энэ дотроо гэрэлтүүлэх хэрэгсэлтэй. Захлагаа үүсгүүртэй. А дараагийн автомашин бол хөөсний 10 тонн. А хөөсөр галыг унтраах зорилттой. А дараагийнх нь шатны автомашин. А сүүлд ирсэн 26 дугаар ангийн автомашин бол ойрын төв рүү унтраах зорилттой. А цаашдаа даврах ажиллагааных 105-ых юм хэмээр одоо манайхаа автомашин чигсэл талбад хөдөлж байгаа. Энэ чигсэл машинуудыг одоо яг ашигладаг талаар иргэдэд сонирхох болох уу? За яг газар дээр бол танилцуулгууд бол зохион байгуулагдана. Энд одоо яг хичнээн төрлийнх байж байна. Одоо бол яг өөрийн зориултаа авах шиг байна. Яг тусгаа зориултын үндсэн тусгаа тослох зориултын автомашинууд байгаа. Яг энэ машин гэхэд одоо юу гэх вэ? Яг гараа явж байгаа. За энэ хөөсний зориултын автомашин байгаа. Хөөсөр галыг унтраа. За энэ автомеханик шат. 32 метрийн урттай. Шатны ажилсан үе урт нь 32 метр. За энэ дараагийн автомашин маань бол ойрын төмрийг унтраах зориултын тусгаа тоноглолттой автомашин байгаа. За аврах ажиллагааны чиглэлийн автомашин. Аа, асгарч хэрэгтэй тийм ээ. Аа. За баярлалаа. Тэгээд одоо бол талбайн талд юундар генератууд зориулсан юу ч 11 цагаас нээлттэй эхэлнэ тийм ээ. 11 цагаас. Тэгээд онцгой байдлын ерөнхий газраас одоо зохион байгуулж байгаа генералын өдрүүдэд зориулсан энэ тоглолт үзүүлэх тоглолт онцгой байдлын газраас арсын техник хэрэгслийг яаж ашигладаг талаар бол одоо 11 цагаас үзэгчд бол одоо иргэд очиж үзэх юм сонирхолтой боломжтой байх юм байна. Их сонирхолтой үзүүлгүүд бас үзүүлнэ гэдгийг хэлж байна. Үүгээр одоо өглөө хөтлөрийг өндрөлж байна. Баярлалаа.